Улаанбаатар хотод такси үйлчилгээ үзүүлдэг албан ёсны бүртгэлтэй 16 аж ахуйн нэгжийн нийтдээ 800 гаруй такси иргэдэд үйлчилдэг байна. Харин үлцэн хэсэг нь хувь хүмүүс хотдох таксины үйлчилгээг бүрдүүлж байна. Таксинууд хэдэн метр газар яваад километр хүрээгүйсэн ч 1 км тооцож мөнгө авдаг. Тэгвэл өнөөдөр километр хүрэхгүй газрыг тооцоолж мөнгөнд дүн гардаг стандартыг албаны байгууллагаас баталж өглөө. Ер нь бол өнөөдөр яг Монголд яг ганц орхиж байгаа асуудал энэ байна тийм. Өнөөдөр таксиметрүүдэн баталгаагүй ашиглагдаж байна. Одоо жишээлбэл 2014 онд гэхэд дөнгөж 35 ширхэг таксиметр баталгаж боллоо шүү дээ. Тэгэхэд өнөөдөр Улаанбаатар хотын нийслэл хэмжээнд 7-800 таксиметр явж, такси явж үйлчлүүлдэг. Энээс үйлдэл хэрэглэгчтэй өөрсдөө хоёрын хооронд бол хэрэглэх гарддаг л да одоо манай мөнгө их л болоо тийм. Энийг л асан цох нэгдүгээр. Тэгэхээр энэ такси үйлчлэг эрхэлдэг компаниуд өнөө энэ стандартын үндсэн дээр одоо стандартыг шалгасан Монгол улсын хэмжигсийн чагсаалт бүрдэгдсэн. Үн зөв амжилттай таксиметрийг өөрсдөө хангаад тэгээд энийг баталгаач болон тамар. А энэ таксиметрийн стандарт нь өөрөө ерөнхийдөө бол хяналтын байгууллагуудад юу баталгаач болт хийх байгууллагад зориулагдсан стандарт л да. Та таксиметрийг ингэж шалгаарай. Ингүүл цаад хэрэглэгчээш, үйлчлэгчээш одоо үйлчлэгчээш хохирохгүй шүү гэдгийг л үнс зурж гэсэн хааг өгөхдээ. За үйлчлүүлэгч та таксинд суугаад 2 км 300 м явсныхаа төлөө 3 км-ийг хөлс өгдөг. Тэгвэл өнөөдөр батлагдаж шинжлэгдсэн стандартын дагуу энэ зөвшөөрөлтэй таксиметрийг ашигладаг бол та хэдэн километр за 300 метрт явсан мөнгөө тооцоолоод өгөх боломж байгаа гэнэ. Иймээс мэрэгчлэлтний хэлсний дагуу үйл ажиллагаагаа албан ёсоор явуулдаг такси компаниуд зөвшөөрөгдсөн таксиметрийг үйлчлэгчдээр нэвтрүүлэх шаардлагатай байна. Заавал чинь юм шалгах. Ерөөсө таксинд хамгийн түрүү шалгуул дээр таксиметртэй байх ёстой шүү дээ. Өнөөдөр стандартын шалгалт хангасан таксиг нэгдүгээр нэгээр явуулна гэж замын сагдгийн газар ярьж байна. А энэ дээр стандартын шалгалт такси байгаа гэж бас мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр стандартын шалгалт хангасан хамгийн түрүүний стандартын шалгалтын хувьд такси үйлчилгээ эхэлж байгаа таксиметртэй байх ёстой гэдэг. А таксиметр байхгүй бол ажилдаг ажилгүй янз бүрийн юм үзүүлэл ингээд хэрэгжилж маань тэгээд